Сайн байцгаана уу сурагч багчуудаа. Та бүхэнтэй оюуны чадварын IQ төвөөс Содхон, Тодхон хоёр мэдчилж байна. Өнөөдөр бид 3 дугаар ангийн оюуны хөгжил сурах бичгийн 33-аас 35 дугаар хуудасууд дахь үгэн тест сэдвт хичээлийг та нартай хамт судлах болно. Шинэ хичээлдээ анхаарал идэвхтэй оролцоорой хүүхдүүдээ. Энэ хичээл нь сурагчдыг үгэн тесттэй танилцуулах, сурагчдын хэл сэтгэхүйг хөгжүүлэх зорилготой. Үгэн тест нь сурагчдын хэл ярианы чадвар, үгийн баялаг, үгсийн утгыг ойлгох чадвар, найруулгын чадвар зэргийг сорж үгээр дамжуулан сэтгэхүйг шалгадаг юм. Үгэн тестийн бодлого дасгалуудыг ажиллахад монгол хэлний хичээлээр эзэмссэн мэдлэг чадваруудаа ашиглахыг анхаараарай хүүхдүүдээ. Ингээд 33-аас 35 дугаар хуудасны зарим бодлогыг хамтдаа бодцгоё. 33 дугаар хуудас бодлого 1-ийн 6 дугаар даалгавар. Анаграммыг тайлж бич. Хүүхдүүдээ эхлээд анаграммын талаар сонирхъя. Анаграммыг тайлах бодлогод өгөгдсөн үсгүүдийг зөв байрлуулж нэр үг бүтээх ёстой. Өгөгдсөн үсгүүдийн тоог нэмж хасаж болохгүй. Мөн үүсэх үг нь хэн, юу гэсэн асуултанд хариулагдах нэр үгс байдгийг анхаарна уу? Бодлогод өгөгдсөн эхний үгийг ажиглая. Үсгүүдийг байрлуулж үг бүтээхээр оролдъё. Утга гүйцэд нэр үгс арай л биш байна да. Олчихлоо. Сонирхол гэсэн үг байна шүү дээ. Энэ нь аливаа юмс чиний анхаарлыг татаж байгаа, дуртай байгааг илтгэх үг юм. Бид сонирхолтой ном, сонирхолтой кино гэж ярьдаг шүү дээ. Одоо дараагийн үгийг ажиглая. 6 үсэгтэй ямар үг байж болох вэ? Амархан юм байна. Сандал гэсэн үг байсан байх шүү дээ. Хүүхдүүдээ 33-аас 34 дугаар хуудасны бодлого 1-ээс бодлого 3-ыг ажиллахын өмнө 33 дугаар хуудас дахь жишээ бодлого 1, 34 дугаар хуудасны жишээ бодлого 2-ыг уншиж танилцаарай. Одоо дараагийн бодлого руу шилжье. 34 дугаар хуудас бодлого 3-ын 1-р даалгавар. Анаграммыг тайлж бичээд илүү цүгийг дугуйл. Өмнөх бодлоготой ижил үсгүүдийг зөв байрлуулж үгсийг олох ёстой юм байна. Мөн бусдаасаа ялгаатай үгийг олж дугуйлна. Цөөн үсэгтэй 2, 3 дахь үгсийг ажиглавал шулуун, тойрог гэсэн үгс үүсэж байна. Эхний үгийг сайтар ажиглавал гурвалжин, дөрөвдөх нь дөрвөлжин гэсэн үг байна. Харин сүүлийн анаграмм удамшил гэсэн нэр үг байна. Удамшил гэдэг нь чамд аав ээжээс нь дамжиж ирсэн царай төрх, зан ааш гэх мэт шин чанаруудыг илэрхийлсэн үг юм. Харин бусад дөрвөн үг нь дүрсүүдийн нэр байгаа учраас удамшил гэсэн үг илүүц байх нэ. Хүүхдүүдээ энэ хоёр бодлогын бодолд тайлбараас лавлах зүйл байгаа бол бичлэгээ ухраан дахин үзэж гэр бүлийнхнээсээ тусламж хүсээрэй. Түүнчлэн утгын сайн мэдэхгүй байгаа үгсийг тойл, цэг, гөө, цэг, эмэн, мөн тойл, цэг, query, цэг, эмэн гэсэн цахим төлөвчгүүдийг ашиглан тайлбартай танилцаарай. 35 дугаар хуудас бодлого 4-ийн 3 дугаар даалгавар. Цэгийн оронд тохирох үгийг нөхөж бич. Энэ төрлийн бодлогуудад хаалтын гаднах үгсээр хаалт доторх үг хэрхэн бүтэж байгааг олж тогтоох ёстой байдаг. Мөн
цэгийн тоон үсг үсгүүдийн тоотой тэнцүү байдгийг анхаараарай. Эхний мөрийн шадар, хангай гэсэн хоёр үгээс хэрхэн хаалт доторх дархан гэсэн үг үүсэж байгааг олъё. Шадар гэсэн үгийн сүүлийн 3 үсгийг хангай гэдэг үгийн эхний 3 үсэгтэй нийлүүлээд дархан гэдэг үг бүтээжээ. Тэгэхээр 2 дахь мөрд хүхэр гэдгийн сүүлийн 3 үсгээс бүтсэн хэр. Гэм гэдэг үгийн эхний 3 үсэг буюу гэм гэдэгтэй нийлүүлж хэрэгэм гэсэн 6 үсэгтэй үгийг хаалт дотор бичнэ. Харин сүүлийн мөрд сэдэв гэдэг үгийн сүүлийн 3 үсгээс бүтсэн дэв, тэргэл гэдэг үгийн эхний 3 үсгээс бүтсэн тэр гэсэн хэсгүүдийг нийлүүлж дэвтэр гэсэн 6 үсэгтэй үгийг хаалт дотор бичнэ. Хүүхдүүд ээ, өнөөдрийн хичээлээр үзэж танилцсан үгэн тестийн бодлогуудаа ойлгосон бол 3 дугаар ангийн оюуны хөгжил сурах бичгийн 33-аас 35 дугаар хуудасууд дахь бусад бодлогуудыг бие даан гүйцэтгээрэй. Мөн утгын сайн мэдэхгүй үгсийн тайлбартай тойл цэг query цэг эмэн мөн тойл цэг go цэг эмэн цахим тойл бичгүүдээс танилцаарай. Та бүхэнд амжилт хүсье. Дараагийн хичээлээр уулзтлаа. Түр баяртай.